Сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Paint 3D гэдэг програм талаар үзэх гэж байна. За, саяхан 4 сарын 11-нд буюу өчигдөр Microsoft 10-т шинээр апдейт хийгдсэн байгаа. За, тэрэн дээр бол Paint 3D гэдэг програм байна. Аль биесээр нэмэгдсэн байна Microsoft. За, тэгэхээр энэхүү програмыг нээхэд бол одоо гарч ирж байгаа цонх байна. Одоо энэ байна. Бид өнгө сая нээсэн байна. За, тэгэхээр энэхүү програм ха бүтцтэй болон ер нь дээр нь юу хийх боломжтой, хийсэн юм хэрхэн хадгалах талаар одоо үздцгээе. За, хамгийн түрүүнд менюнаас эхэллээ. За, энэ 3-6-аас бол меню, хамбургер, бургер меню. За, мэдээж хамгийн ихний цонх бол шинээр файл нээх. За, би өмнөх файлыг хадгалахгүйгээр дахиад шинээр нээх юм бол ингээд нээгдэж байна. За, өмнө нь одоо хадгалсан юм байгаа бол эндээсээ заагаад нээж болох нэ. За, өмнө миний хийсэн жоохон дүүдлүүд одоо сараачсан юмуд энэгээр байна. За, тэгээд insert гэдэг одоо шинээр өөр файл ч юм уу зургийг бол энэ луга оруулж ирж болж байна. За, жишээ нь энд бол app юм ба 3D object-ууд гэдэг энэ бол яг Microsoft үйлдвэрийн системд маань цаанаас маань ирсэн програмууд маань энэ ч байна. За, эндээс энэ салхин терм оруулж ирээ. За, 3D object-тэй ажиллахад бол дээр нь дарахаар энэ дөрвөн юм гарч ирж байгаа. За, энэ талаар утахгүй, тун утахгүй тайлбарлана. За, тэгээд цаашаа явах юм бол save. За, save as-ыг жоохон тайлбарлачихвал save as project гэдэг. За, дараа янзалж болох хадгална. За, export хийхдээ бол 2D болон 3D зургаар хадгалж болно. За, тэгэхээр дөнгөс саяны MF гэдэг бол одоо миний 3D object-ууд байсан. Дараа энэ painter дээр нэгэд ажиллаж болно. Тэгээд тийм мод 3D model хэлбэрээр хадгална. За, энэ бол бидний нэлээд сайн мэдэх PNG, JPG, bitmap, GIF, TIFF зэрэг 2D форматууд байна. За, эднээс хүсснээрээ ингээд сонгоод хадгалчихна. За, миний доор өшөө юу вэ гэхээр upload to remix 3D гэдэг. За, онлайнд одоо юугаа хийсэн 3D модулуудаа хадгалах боломжтой. За, тэгээ print хэвлэх боломжтой. За, тэгээ тохиргоо. За, тохиргоон дөр бол нэг олон юм байхгүй. За, perspective юугаар харах уу? Одоо нэхэд welcome screen гарч ирэх үү? Тэ, одоо мэдээлэл дэлгэц гарч ирэх үү? За, тэгээ зурга хэр чанартай харах вэ? За, энэ дөр бол ultra чанартай буюу хамгийн дээд чанартаар харахыг энэ програм маань өөрөө зөвлөсөн байна. За, menu маань юм байна. За, энд би 3D object оруулаад ирсэн байгаа. За, дээр нь дараад маусаараа ингээд хөдлөхөд энэ маань хөдлөнөө. За, тэгэхээр 3D object дээр дарахад ч юм уу одоо зарим тохиолдолд энэ чинь асуултын тэмдэг гарч ирнэ. Энд дээр дараад хэрхэн ажиллах вэ гэдэг гарч ирнэ. Жишээ нь дээдлэх дээр дараад эргүүлнэ. Энд дээр дарвал за, ингэж эргүүлэх нь байна. За, хамгийн зүүн талх дээр дарах юм бол хамгийн тэн зүүн гар талх дээр дарах юм бол зүүн нааша цаашаа эргүүлэх нь. За, таныг эргүүлж үзье. За, ингэж эргэж байна. Ингэж эргэж байна. Энд дээр дарвал ингээд нааша цааша болж байна. Энд дээр дарвал суураараа эргэнэ. За, юм байна. За, 3D object-оо. За, энийг устгах чи delete дээр дарахад шууд устна. За, менюг дээдлэх энэ түлүүдийг харах юм бол яг Microsoft Paint буюу яг өмнөх програмтайгаа адилхан энэ чинь 2D одоо үйлдэлүүд ч юм уу зураг зурх боломжтой програмууд маань байна. За, энэ дээр дараад жоохон томруулбал Hello Paint 3D. За, ингээд 2D зургнуудаа зурж болно. За, энэ calligraph гэх юм бол calligraph бичиж байгаа юм шиг юм гоё гарч ирэх юм байна. За, тэгээд brush гэх юм бол за, багсаар зурж байгаа юм шиг ингээд будагныхаа одоо товгор төгөртэй 3D маягаар харагдаж байна. За, энэ бол зөвөр энгийн багс painter өмнө байдаг байсан. За, энэ бол харандаагаар зурх. За, энэ бол балруул. Эднэрийнхээ буцаад балруулчихна гэсэн үг. За, балруулдын маань өргөн энд байна. Ингээд том балруулаар хурдхан шиг балруултаад дуусгачихъя. За, дараагийнх маань энэ одоо тосон будаг байн, ингэж бодож болж байна. Энэ юу вэ? За, энэ pixel fan юм байна. За, юуггүй. Ямар нэгэн бүдэг юм байхгүйгээр шууд pixel-ээ сонгоод өргөнөөрөө шууд зурх нэ. Одоо 5 pixel-ээр зурж байна. За, дараахнууд spray байгаа. Spray бие шүршигч. За, тэгээд даавуулаад дахиад давхурдж шүргшээд
энэ зургийг зурж байна. Дараагийнхан шууд подкастч чинь. За подкастгаад яах вэ? Энийг арилгаад за өмнөхөөдөө балруулт чи. За мэдээж түүх болгон дээр дарахад дараад ажилтгад энэ чинь өнгө. За тэгэд мөн энэ чи айдропер буюу өнгө авдаг түүх гарч ирсэн байна. Жишээ нь би энэ хараар бодчаад энд харандаагаар бас хар. За энийг яг энтэй ижилхэн өнгөөр авъя гэвэл ингэж сонгоод хийн. Айдропер түүх байна. За эндээс бас одоо өнгөө ингэж сонгож янзаж болох боломжтой болжээ. За control A дараад бичсэн бүх юм устгаад, за зорсон бүх юм устгаад, за дараагийн миний бол 3 дээ. За энэ бол хамгийн гол зүйл маань paint дээр нэмэгдсэн 3 дээ. Paint 3 дээ гэж нэрлэдэг зүйл бол энэ дотор байгаа маа. За энд бол 3 дээ модулууд нэмж болж байна. Эрэгтэй хүн, эмэгтэй хүн, нохой, муур, загас гэх мэт объектууд тэгээд өшөө олныг интернетээс авч болно. За энээр дараад оруулж болно. За энд бол одоо үндсэн дүрсүүд байна. Жишээ нь энд куб дүрс. За ингээд кубээ зурчлаа. За ингээд эргүүлж хараад эргүүлж тойруулж янзалж болно. За энэ дээр бас нэг давуу тал нь юу вэ гэхээр сая 2D-гээр зурж ирсэн зүйлсээрээ би одоо энд зурж болно. Жишээ нь энэ нүрийн за энийг жоохон шаарлуулчих гэл очиж байгаа. За oil brush-аа дурцсан. Одоо ингээд объектыг хөдөлгөх саяны зурсан юм маань энтэй хамт хөдөлж байгаа. Ийм таваа талтай. За 3D объектосоо би энд зэрэг нохоо оруулж ирээ. Аа нохон дээр дараад за нохоогоо энд зурлаа. За за нохон дээр нэг дарлаа. За нохоогоо хөдөлгөж олно. Нохоогоо өөдөөс нь өөдөөсөө харуулад жоохон тонгойлгоод за ингэсний минь дараа. За энд бол нохоотой ажиллаж болох флип хөндлөнгөөр нэргүүлэх, босоогоор нь одоо төлөв хөргалтаар харах зэрэг одоо сонголтууд байна. За яг энэ одоо 3D object-ийн дараа stickers гэсэн меню байгаа. За энэ менюнд их сонирхолтой зүйлс байгаа. За 2D shape-уд нэмж болно. Яг өмнөхтэй адилханар ингээ цаанаа нэмж болохоос гадна бид энэ shape-ийг нохон дээрээ зурчлаа. За нохон дээрээ зурчлаа. Энд дээр даруул энийг хуулж аавна. За устгаж байгаа дахиад зуръя. За нүдээ зурлаа. Хоёр болголоо. Хажуу талд нь ингээд нүд хэлбэрээр зурчихна. За тэгэл ойртуулж байгаа л бас юм янзаж болно. Арай олон дарчлаа. За энэ хэрэггүй. Энийг устгачих. За энэ өмнө яг энэ куб дээр би одоо зурсантай адилхан энэ дээр би бас ингээд арай том байна. Югаараа зурчиж болно. Пенэрээ. За энэ чинь нохоо хар нүдтэй нохоо байсан гэд ингэж зураад за одоо урталт нь за стикерс дого орох юм бол зөвхөн 2D shape зурхаас гадна бид нар энд стикерс оруулж болж байгаа. Стикерс нь болохоор цаанаас өгсөн зургнуудыг бид нар энэ лог нэмж болно. Жишээ нь энэ чинь нохооны хушуу байна. За хушууг ингэж оруулаад ингээд зөөгөт ингээд тавьчвал ингээд нохоо олчихж байгаа. За зургатаа нэг сайн биш ч гэсэн энэ чинь бас дайжгүй нохоо хийчих шиг боллоо. За дараа нь энд type tool байна. За type tool бол за эхлээд зүгээр 2D type энийг болиулчихъя. Background fill-ийн заавал fill-гээр. За hello paint 3D. За ингээд 2D-гээр оруулчихж байгаа. За дараа нь 3D text оруулъя. За 3D text-тэй. За энд за dog гэж бичлээ болсон. За ингээд энэ бол 3D text баг 2D-гээс хаягдахгүй харагдж байгаа боловч эргүүлвэл 3D. За жоох ингээд ийшээ тавьчих. За энэ бол dog.
За дараагийнх нь болохоор canvas. За энэ дээр дараа за доор энэ зүүмлэх болон одоо холдуулах тэгээд ингээд бүтэн зурга бүтэн харах юм байгаа. Энэ мээн болохоор за одоо default дээр байна. Цааш оруулал за өнгө нь үйл ялэг өөр болж байгаа. Яг үндсэн одоо энэ effect өгч байгаамаа. За энэ жоохон хар бараа өнгөтэй болгоч ингээд. За дараагийнх нь болохоор show canvas. За энэ болохоор цаана байгаа одоо яг үндсэн нэг тийм хавтгай юмны наан одоо зургуудаа ингэ сарах боломжтой canvas тэргийг ярьж байгаа. За тэгээд canvas маань бол хоорондоо 100% за энд бол pixels-ээр хийсэн байна. Энэ хоёрын хоорондох гинжийг холбочий. Тэгээд зургаа жоохон томруулчий. За чинь 2000. За одоо ингэ 2000 pixel. За энэ дээр дараад за энэ маань бол зөвхөн зурагдсан талбай дээр хэм бол харуулт юм байна. Тэгэхээр зүүмж холдоод харах юм бол одоо ингээд бид нар илүү том талбайд зурх боломжтой болж байна. За canvas маань бол энэ. За энэ бол түрүүний 3D object дээр бид нар энд нөгөө get more modules гэдэг орхон бол шууд автомат issue орчиж байгаа. Энэ бол remix 3D гэдэг вебсайтаас өөр модулуудыг бас татаж авч ашиглах боломжтой. За ингээд уншиж байна. За тэгээд тавраа сонирхол issue ороод бас илүү олон модул татаж оруулаад тэрэн дээр ажиллаж болно. Шууд skip дарчи. За ийм улам мэдээл. За энэ чи Arias Mask гэд хөөх хөөх юмнууд байна. А нэр нэг чухал юм мартаа шахлаа. За энэ 3D дээр ороод энэ чи объектууд байсан. Тэрнээс гадна чи 3D doodle гэж байгаа. За энэ нь юу вэ гэхээр түрүүн хэлсэн энэ чи дарахаар хэлб гарч ирж байгаа. Эндээс бас илүү ойлгомжтой харагдчих магадгүй. Ингээд зорчин. Ингээд гараад за ийм амарх. За одоо зурх юм бол за шинэ би цэгээ татлаа. Шууд ингээд зурж болж байна. За энэ байна. За transforming your doodle таны зурсан зургийг одоо 3D объект руу хувиргаж байна гэж байна. За энийг одоо ингээд хувиргац. Миний doodle. За тэгээд энийг жоохон эргүүлж мөрхүүлээд янз янзаар бас харж болно. За тэгээ хоёр янзын дүүдэл байгаа. 3D объект руу ороод би сая энэ юу жоохон бүрэн хитүү мэг техникийсэн бол одоо энэ зурж байгаа маань л ер нь жоохон хурц тэгээд энэс арай илүү өргөн байгаа. За шинийг эргүүлээд харах юм бол өргөн гэж зузаан 3D орчинэрч болох илүү зузаан болно гэсэн үг. Тэгээд хэдүүлээ энийг яг ямар байдлаар зурх вэ, яаж янзлах вэ гэхэл ингээл энэ төр юм аих боломжтой байгаа. За тэгэд маш цөөхөн юм дээр бол энэ дээр 3D объекттэй яаж ажиллах юм ажиллах үгүй тийм гарч ирж байгаа. Аа тэгэд нэрээ бас нэг магадгүй шахсан зүйл маань хэрвээ энэ 3D объект төр зурсан юм а янзламаар байвал жишээ нь нохоо харъя л да хэдүүлээ. Жохон томсгоод нохооны одоо нүд мэн болохгүй байна а оронд нь гоё нүд зурыг гэх юм бол нохоон дээр дарахаар нохоо мэн шууд селект хийгдэх. За энийг нь болохоор яаж арилгах вэ гэхээр 2D төлөв гараад энэ чи балруулгаа racer-ээ сонгоод энийг шууд ингээд балруулчихар очих. Racer миний хэрхэн том байсан болохоор бүгдийг нь арилгах чил. Жохон жижигсэж байгаад зөвхөн нүдийг нь арилгаад за тэгэд sticker-ээ гоё нүд оруулаад тэгэд энэ удаагийнхаа бичлэгийг өндөрлөё. Нохооны хөшөө тавьцсан за хэдүүлээ нохоондоо за зөв нүдний шийдвүүлэгч. За ямар хүн нүдний шил ингээд жоохон дээшлүүлээд за ингээд нохоо маань оо нэг удаа дарах юм бол энэ шууд нөө зург нөөд ирж байгаа. Би сая нохоон дээр нэг удаа дарцсан болохоор нүдний шил шууд томор гараад ирж байна. Тэгэхээр би нэг 3D объектлогоороо select гэдгээ сонгоод одоо эргүүлээд харъя нохоо. За ийм байна. Бичлэг дуусгах гэж бас ярих болоог юм байна. Доор нэг зүйл дутуу байгаа. Тэр бол юу вэ гэхээр одоо энд би бол edit гэсэн товч одоо edit mod дээр буюу edit орчинд ажиллаж байна. Нөгөөтгийнх нь болохоор одоо 3D-г харах гэсэн сонголт байгаа. За харах сонголтын дээр орох юм бол за 3D-гэр эднэрийг харна. За mouse дээрээ дараад харах юм бол доор дээрээс нэг объектуудаа 3D орчинд ингээд харах боломжтойгоос гадна за ингээд татаж ойртуулж байгаад за жишээ нь Hello Paint 3D гэдэг энэ орчныхоо зургийг энэ
камерын лого дээр take screenshot гэд шууд авчиж болно. За тэгээд энийгээ хүссэн өргөтгөлөөрөө гэхдээ бид нар зураг дарсан болохоор мэдээж 2D зургаар за энийг иш хадгалчаа. Дэлгэцэн дээр дэлгэц рүүгээ ороод энд за shot гэд хадгалч. За ингэж хадгалаад түүнийгээ нээж үзэж болно. Дэлгэц рүүгээ оръё. Desktop. За тэгвэл бид нэр экспорт хийсэн зураг маань энд байна. За энэ Photos гэдэг програм. За бас л энэ дээр бид нар өөр шинээр юм янзалж болох нь байна. Гайхалтай. Microsoft үнэхээр бүх зүйл дээр бараг өөрийнхоор юмаа янзалж болохоор болгоч edited on photos. За энэ удаагийн хичээлийг үзсэн танд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзтал төр баяртай.